Бас энэ энхүү гүшүүнийхтэй санал нэг байгаа. Тэг өнгөрсөн хугацаанд үндсэн хуулийн цэцдээр бас итгэмжлэн төлөөлөгч нэлээд олон удаа очсон. Тэг миний хувьд бол улсын хурлаас баталсан хуулийг хамгаалаад заавал зөв гэдээ байхаас илүүтэйгээр бас цэцгийн зөвлөмжүүдийг нь хүлээж аваад шаардлагатай нэмэлт өөрчлөлтүүдийг хийгээд явах нь зөв юм байна гэж боддог. Тэрнээс биш улсын хурлаас очлоо гэдэл хууль баталсан гэж өмнөх үед батлагдсан одоо олон парламентын хуулийг тэндийг өмгөө зогсгоос илүүдээр алдаа оноог нь хараад явах нь зүгөө гэж ойлгодог. Тийм ч учраас бол цэцгийн энэ дүгнэлтэн дээр ер нь бол энэ хуулиндаа өөрчлөлт оруулах ёстой гэдгийг бол заасан байна. Үнэхээр гин буруутаа нь хуулийн дагуу шүүхээр нотлогд хүртэл энийг ч гинтэрэг үйлдэлсэн гин буруутаа тооцж үл болно гэхээр энэ одоо нэг дахин гинтэрэг үйлдэл болцшгүй гэж тасан сэргийг харах хэмжээ авч байгаа байдал хүний эрхийг бол ноцтой зөрчиж байгаа гэдгийг бид нар харж байгаа шүү. Тасан сэргийлэг арга хэмжээ аавна. Тэгээ бага хөлийн хориг тогтоочдөг. Ингээд одоо хүний эрхтэр тухайн сэжигтэн яллагдчихээ эргцүүлэн байдлыг уламд ордуулдаг. Ялангуяа энэ хорих анги ба урьдчилан хорих төвийн нөхцөл байдал бол одоо бол бас их дээрдсэн юм байлээ л дээ. Шүүхийн шийдвэрийн хуулийг би бас ажлын хэсгийг ахалж ажилласан учраас очиж танилцчихсан. Гэхдээ энэ ахиц дэвшил гарсан хэдий ч тус энэ өөрчлөлт хорих байрнуудад бол тасан сэргийг арга хэмжээг аваад тухайн хүний эрхийг зөрчөөд эргцүүлэн байдлыг нь маш ихээр одоо бас дордуулж тухайн одоо хэрэгтэн бус одоо сэтгэлзүүн байдлаар бол сэжигтэн яллагдагч маш ихээр одоо нөлөөлдөг тохиолдол бол бишгүй олон байгаа шүү дээ. Тэр уг нь бол гин буруутан тогтоогдоогүй байхад дандаа одоо тэгээд заавал тэгээд тасан сэргийлэх харах хэмжээ аваад хугацаагийн сунгаад байх нь тэгж хүний эрхийг өрхөн зөв юм уу буруу юм уу үүн дээр бол анхаарахгүй бол нэг энэ үзмжийн асуудал болцсон байгаад байгаа шүү дээ. Тэр юу нэг хүний эрхийг хангах чиглэлээр мэдээж энэ хуульцсан байнгын ороож гисэн энэ тасан сэргийлэх харах хэмжээ авах төр түүнийг дахин гэмтэрийг үйлдэж болцшгүй гэдэг энэ аваачаад хорчдөг цагтаа хорчдөг энэ байдал дээр бол онцгой анхаарахгүй бол болохгүй юм аа. Тэр үүн дээр одоо ямар байр суурьтай байгаа болоо гэдэг асуултыг асууя. За, хууль зүйн сайд өөрөө энд итгэмжлэн төлөөлөгчөөр оролцсон юм байна. Цэцгийн дүгнэлттэй холбогдуулж асуулт асуулна л да, танилцж байгаа учраас. За, улсын хурл үндсэн хуулийн цэцгийн 2003 оны 5 дугаар дүгнэлтэд танилцлаа. Дараагийн асуулт орно. Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх